Санаагаа ийм хинэ. Гэхдээ энэ тоглоод иддэг. Өрөө тавьчих. Тэгээ манай ээж энийг авч өгсөн. YouTube хийхэд зөвшөөрсөн. Гэхдээ Ингээ өрөө тавьчих юм. Харин ингээ өрөө тавьчих. За одоо хийднэ. За миний гойно. Аа Яаж юм бэ? Бөө Гоймон шиг юм байна л та. Энэ гоймон тусагдчих байна. Тийм ээ. Энэ Чи ээж хоёулаа одоо тоглоно. Йоо, яаж хийх юм бэ? Дотроо ийм байдаг юм байна. Дахин үлдсэн байна. За ингээл Ийм байдаг юм бэ? Ингээ хараа, ингээ миний дөө ингэж хараа. Ийм юм байдаг юм байна. Бас Бөө адил юм биш тийм ээ. Ийм байдаг юм байна. Миний дөө энд орохгүй шүү дээ нааш. Ийм төрлүүдтэй юм байна. Улаан, шар, цэнхэр, бор ингээд энэ нь юу? А энэ бас улаан шар. Энэ юу юм болоо? Энэ юу нь мэдэхгүй юм биш үү? Юу ч хийя. Бэж би ээжигээ дуусчихоо. Энэ цэрээ. Ийм жижиг. Оо, энд чихэвчлүү. Идэж чадаагүй юм байна. Чи энд чихэвчлүүрээ. Энэ хадаа ингээ шүдний чихэвчлүүр юм байна. Энэ хадаа нөгөө манготой гэж та хэдэн энэ хадаа энэнийх нь энэ нь ингээ дүрсэн хэлбэрийнх нь юм байна. Үгүй одоо Намайг орохгүй штэ. Одоо энэ дээр нь бүгдээр хийнэ. За, Хамгийн сүүлийнх нь энийг. Түр зур байж байгаарай. Баяртай. Түр зур байж байгаарай, дараа нь бичлэгээр хийе. Манго татмаар идэж аягны тас болтгосын дээрээс нь улбар шар өмстэй Майнкрафт хийж холиод арьсны бэлэн болно. За. За. Бэлэн болно. Энд ингээ хуваал байх тий. Аяг нь бас гоё ажиллах хэрэгтэй байх. За аяг нь ч тий гоё аяны хэлбэрийг гаргаад. За болж байна. За болчлоо. За. За. За аяг нь бэлэн болсон. Цэрийг нь яхаа амдаа хийж юм бэ? За наа энэ яг дуусчих шүү. Би зөвлөж явах юм. Энэ өндөг болох юм лээ тий. Өндөг. Тийм энэ Бас авокадо шиг юм байна. Тийм. Өндөг тийм энэ юу юм Наац нөгөө нэг. Загас илүү. Оо яг загасны нэг мах шиг байдаг шүү тий. Мэдэхгүй. За бүгдийг л хийчих. Тэр чинь гол баншны маань Аймар хурдан. Ясгал юм шиг харагдаад. Зоригтой байл. Юу амтагдчих. Амтгүй юм. Нэг аштай бактери шиг л амтагдчих. Тийм үү. За. За хуурай гурил тэгэхгүй сайн. Энэ бас үлдсэн байна. Наа гарнаасаа жоохон гараа жоохон наалцсан тоочлооч юм. Нэр яг ашигтай бактери шиг уншдаг чинь тийм. Тэгээ нэг бол гараараа базаж. Хуруугаараа ухаад авчихгүй юу? Энэ чинь барьж за ухаад авчих. Ингээ гараараа сайн угаагаарай гэдээс нэг юм учиртай байхгүй. Дахиад жоох үлдэн. Нэлцэх гэнэ үү? Ус нь их төлсөн юм болов уу? Болж гинэ үү гэтээ? За баншаа хийх гэсэн чинь фейлцээ. Гэт зураг манд усаа хэвтүүлсэн байсан юм шиг. Тэгээд өндөг энийг загасны мах хоёроо хийх гэсэн чинь. Тэгээ энд зураасаар нь одоо рамен гэж байгаа тий. Тий. За зураасаар нь ус хийгээд за бор өнгийнхээ амтлагчийг хийгээрэй за. Энэ Тэгээд сайн гутгана. Тий бор наадах ч юм уу. Сүп гоо бичсэн шүү дээ. Шүлнийх гээд. Аа уут уут нэр нэрийг бичсэн байгаа юм шиг. Одоо өөрш одоо яах юм? Бүгдийг нэгэ гутгах юм бэл. Наа чинь рамен чинь шүлэн. Аа тий. Гувил нь бас тусдаа тий. Аа. Энийг шүл эзний мартсан юм шиг. Сайн кола үнэртэж байна. Кола тийм үү? Тэгвэл коланы амт. Тийм байгаа тийж. Үсийг нэвтүүлсэн юм уу? Аймар хурдан. За бараг ч болчихсон байх. За одоо нөгөө гоймонгоо ий тий. За одоо раменийн гоймон хийх гэж байгаа тий. Зураас хүртэл нус хийх. За. За одоо нөгөө шар өнгөтэй амтлагчаа хийе. Энэ үү? Тий. Эндээс эзэн шиш үнэртэл яг. Ши одоо бүгдийг нь хийх үү? Ингээ шар өнгөтэй гоймон рамен нэг юм болох. Юу үнэртэж байна? Таньдаг үнэр аваад байгаа юм. Танд мочи. Мочи үнэртэж байна. Мэдэхгүй сонин л таньсан л. Тэгээ чи сайн ойлгох та. Сайн хутгасан уу? За болчихсон юм шиг байна тий. За. Юм уу? Аа мөн байх шиг. За бүр татаа гаргаад ирэх юм байна. Гаргаад ирсэн үү? Бас урт уртаар байвал сонирхолтой. Тэнглэнэ наашаа. Эди. Анаа чинь бэлэн гоймон хийж байна. Бүү бүр болж байна. Нэр та. Юу шахаж байгаа юм бэ? Гоймонгоо. Ийм шар будтай юмыг усан дотор зуурсан чинь ийм юу болчихсон юм зуурмаг болчихсон. Би шахаад үзье. За дүүгүүр нь шахаж. Сайн булан руу сайн шахаж. Байж байгаа юм. Нааш хүрээд. Нөө колотой шүл штэ. Колотой. Надад талын нөхчдгөө нэ. Үгүй. Наад нөгөө улаан ууттай нөгөө юу чи Энэ наа чи гаран дээр. баншиндаа орох байсан байхгүй. Аа, yes эцсэн. Тэг го чимэглэл байхгүй. За. Тэ болно. Наас нөгөө тарагныхаа дээд талд бисгүй тараг авсаж тарагтаа яа ингээд чимэгтэй болон тогтой юм. Ээ за. Too much. Идэж миний. Одоо Ямар нэг хэсэг юм бэ? За одоо тэгэл идэх юм дээ. Ингээд Энэ гоё. За. Нөө гоймон ч юм бол буулцсан биш та. Үгүй яг гоймон шиг байна тий. Ямар юм? Мм? За 10-аас хэд вэ? 10-аас Рамен хийж үзлээ шүү дээ. 10-аас 30. Тоо. Харагдаж байна лээ да. Вау. Яг гоймон шиг. Гоймон хийлээ. А хамгийн гоё болсон нь гоймон л алаа. Гоймонгийн л хийлээ шүү дээ. Бусдыг хийсэнгүй шүү дээ. Нөгөө будаан болохоо байгаа л тий. Будаан жоо ус нь ихтцэн тий. Одоо Тэгээ жоо нялцахгүй. Энүүгээр нь бас болохоо яагаад бас буруу. Энэ хайрцагны дээрээ хойдол дээр нь юу байдаг юм бэлээ тий. Энэ ингээд нөгөө YouTube-ийнх нь QR-ыг уншуулах хэвээр YouTube бичлэгийг үзэх хэвээр. Тэгсэн тэрийг анзаараагүй шууд энэ Монгол заавар нь уншаад жоохон буруутцсан. Энэ нь ингээ аманд ороод хайлт юм байна. Энэ гурил маань фейлдсэн учраас баншинд орох байсан чихрээ ингээд харган дээр идчихлээ тий. Улаан. Дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай..